байсан бол маш сайн статистик мэдээлэл өгдөг гэсэн. А тийм бид нар энэ олон санааны хувьд дэвшил гаргасан. Энийг мага сайн одоо. Тэгээ одоо хамгийн гол ахын энэ одоо жинхэнэ асуудлыг нэг хаалт. Тэр хүмүүс ажил яаж энэ төрлөд хэрэгжүүлэхээ илүү одоо дэмжлэг болох уу? Төрийн хэрэгжүүл хүрээндээ чихээ төвшинд юу гэж байна? За сон дуусах төвшинд юу гэж байна? Амбад улсад анх удаа төрийн хэрэгжүүлэх домнос хийсэн ихтэй хэрэгтэй. Тэгэхээр энэ жинхэнэ асуудал болоод нэг гол хэрэгтэй болж байна. Жинхэнэ асуудлыг манай салбар энэ одоо бодлогын хүрээнд шийдэх тийм боломж нь байж байгаа. Тэгэж хаа нэг асуудал гарсан. Хөл хэрэгжихгүй юундаа байна гэдэг. Хүнийхээ үндэсний тэр улс өөрийнхөө одоо соёо уламжлалын хүрээнд хэрэглэх энэ одоо боломж жинхэнэ мэдрэмжтэй соёлтой байх хэрэгтэй байгаа гэдэг асуудал дээр бол төрийн албан хаагч ийм одоо энэ чиглэлээр чадваргүй салбарынхаа бодлогыг илүү хөвөн нэмэр оруулахад ашиглах юм. Аа нэг ажилтан гэж хэлэх байх юм. Бүх Монгол улсын иргэд нэг тэг энэ одоо цогцсон энэ нөхөд нэг байгаль нөхцөл байдал онцтой аж хөнгөөлтийн салбар маань болохоор нийт одоо Монголын одоо ажил хүчний ер нь одоо 2 хүн дутмын нэг нь буюу 53.4% нь одоо энэ салбарт ажиллаж байгаа. Тийм учраас энэ одоо салбар маань өөрөө энэ одоо онцлогтой салбар байна. Энэ салбарт ажиллаж байгаа нийт ажилчдын одоо бараг 60 орчим хүн гоо нэгтэйчүүд байна. За энэ дээр бол бид бас төрийн одоо бодлого байх хэрэгтэй. Ийм ч учраас одоо бид энэ одоо онцтой аж ахуйн салбарт гендерийн одоо баримтлах бодлого одоо болсуулсан. За энэ хүрээнд бол өнөөдөр бас бидний суулсан юм нараа зохион байгуулагдаж байна. Бодлого бол зөвхөн одоо яамны бодлого салбар хоорондын бодлого байх хэвээр. За энэ одоо салбар хоорондын уялдаа холбоо байх хэвээр. Тухайн одоо ажилтан алман хаагчийн нийгмийн асуудал, за боловсруулалтын асуудал, за мөн одоо ажлын одоо тэр тэгш байрлалтын асуудлууд гэдэг. Их олон асуудлуудыг хөндөж тавьдаг. Тийм учраас энд одоо тэгш оролцоотой байх тал дээр бол одоо бодлох маань бол гол юм баримтлж ажиллаж байгаа. Хүнс хөдөлж хөнгөөлтөрийн салбарын бодлого бол өнөөдөр ингээд батлагдаад хэрэгжиж байгаа 18 оны анхны бодлого болж байна тий. А салбарт бол нийт 4-5 дахь бодлого. За тэгэхээр салбарын бодлогыг бол бид нар боловсруулахдаа бол салбарын албан хаагчдыг оролцуулсан, оролцсон цурсан гендрийн үнэлгээг бол хийсэн байгаа. За энэ салбарын албан хаагчдаг одоо зориулсан салбарын асуудлыг шийдвэрлэхэд зориулсан энэ бодлогыг бол боловсруулахад гендрийн үндэсний хорооны дэрэгдэх гендрийн үндэсний шинжээчдийн зөвлөх нар болно. Азийн хөгжлийн банкны одоо хамтран хэрэгжүүлж байгаа төслийн хүрээнд орж ирсэн гендрийн зөвлөх багууд бол энийг нэлээд энэ боловсруулалтын дээр нь бол анхаарсан байгаа. Өөрөөр хэлбэл салбарын албан хаагчдын дотоод асуудал, хүний нөөцийн бодлогын асуудал, салбар тулгамдж байгаа асуудлуудад бас нэлээд юм гүнзгий дотгошоо орж болоод ингэж ажилласан байдаг. Тэгэхээр энэ салбарын албан хаагчдын үнэлгээг бол олон нийтэд танилцуулах үнэлгээнийхэн хүрээнд бол бид нар хүний нөөцийн бодлогыг цаашаа яаж төлөвлөх гэдэг асуудал байгаа. Хоёрдугаарт нь бол заавал хүнс хөдлөж хөнгөөлтийн салбарт яагаад бодлого батлах хэрэгтэй бай гэдэг асуудлыг ямар гендрийн аль талаас нь харж байгаа вэ гэдэг асуудал. Тэгэхээр өөрөө энэ салбар нонцлог салбар, өөрөөр хэлбэл нийт ажиллах хүчний бараг 60 орчим 60 гаруй хувийн салбарт ажиллаж байгаа гэж бол бид статистик үзүүлэлт байдаг. Тэгэхээр үн дэлхийн энэ хурдцтай ингэж хөгжиж байгаа уур амьсгалын өөрчлөлтөд тийм ээ нүүдлийн мал аж ахуй буюу ийм бэлчээрийн мал аж ахуй эрхэлж байгаа газар тариалангийн салбар тийм хөдөлж хон салбарын албан хаагчдын одоо энэ хөдөлмөр эрхлэлтийг бид нэр яаж нөгөө доктортойгоор дэмжих айн уур амьсгалын өөрчлөлт яаж тассан цогцож өөрөөр хэлбэл энийг яаж хүлээж авах тийм ээ мөн энэ салбарт одоо үйл ажиллагаа явуулж байгаа албан хаагчдын хүйсийн тэнцвэртэй байдлыг бид нэр хэрхэн яаж хангах гэдэг энэ асуудлууд бол үнэхээр салбарт бол угаасаа байгаа юм тулгамдж байгаа асуудлууд тэр энэ асуудлыг бид нэр энэ бодлогоороо ямар үе шаттайгаар 25-нд хүртэл хэрэгжүүлэх вэ гэдэг бодлогыг бол энэ дээр бол зорилт тус бүрээр нь салбарын албан хаагчдын одоо бүрэн хилцүүлсэний үндсэн дээр бол боловсруулж гаргасан учраас бид нар бол энэ асуудлыг бол шийдвэр чадна гэдэгт бод бүрэн нэтгэлтэй. Хамгийн гол нь бид бодлогыг болоод гаргалаа. Салбарын гендерийн бодлого энийг хэрэгжүүлэхэд хэн манлайлж ажиллах вэ гэдэг айгүй чухал. Тэгэхээр энд салбарт ажиллаж байгаа салбарын албан хаагчид энийг анхаарахын сацуу хамгийн гол одоо ач холбогдлогч төсвийн хүртээмжтэй хүний нөөцийг хүртээмжтэй төлөвлөх бол бүрэн одоо салбарын удирдлагын одоо шийдвэр гарах түвшний хүмүүс юм бол яг анхаарал тавих асуудал болчихж байгаа. Тэгэхээр энэ гендерийн бодлогыг бол манай салбарынхан нэлээд тэргүүлж ажиллахад бол би шийдвэр гарах түвшинд бодоод бас бусад яамд байгаа манлаална гэдэгт бол гендерийн үндэсний хороо бол ихтгэл төс байгаа. Гендерийн мэдрэмжтэй бодлого төлөвлөлт гэдэг нь болохоор бид нар юу яриад байдаг вэ гэхээр бидний гаргаж байгаа бодлого хүн дээр ээлтэй байна уу гэдэг асуудлыг хамгийн эхлээд ярих хэрэгтэй. Өөрөөр хэлбэл энэ нь юу вэ гэхээр өнөөдөр бид
доктор, дэлхийн доктортой хөгжил хэнийг ч үл орхигдуулах гэдэг зарчмыг бид нар тийм ээ их дэлхийд аян дэлхийг батлсан бодлого өөрөө тийм шүү дээ. Тэгэхээр энийг бид нар юу гэж харж байгаа юм хэр нийгмийн ялгаатай онцлог хэрэгцээтэй бүлгүүдийн хэрэгцээ онцлогт нь тааруулсан бодлого боловсруулж гаргахыг бид нар хэлээд байгаа. Өнөөдөр бидний бодлого хэтэрхий эрэгтэй хүмүүстэй дэмжиж байна уу? Нэг бол хэтэрхий охид эмэгтэйчүүдэд дэмжиж байна уу? Уг бол хөгжлийн бэрхшээлтэй хэрэгтэй хаягдуулаад байна уу тийм ээ? А нийгмийн ялгаатай яг охид хүүхдэд зориулсан бодлогыг нь бид нар хаягдуулаад байна уу? Өөрөөр хэл энэ бодлого маань батлагдаад гарахад нийгмийн ялгаатай онцлог хэрэгцээтэй бүлгүүдийн хэрэгцээг хангах чадчих нь уу гэдгийг л бид нар харах та. А энийг нь л бид нар төлөв